За, Монгол банк 2020 оны 10 сараас хойш орон сууцны ипотекийн зээлийн хүүг 8-аас 6% болгож бууруулсан. Үүнээс хойш нэг жилийн хугацаа одоо ингээ өнгөрч байна. За, энэ хугацаанд 9276 өрхөт 679.5 тэрбум төгрөгийн ипотекийн зээл олгсон байна. Энэ бол түүхэндээ нэг жил гарч байгаа хамгийн өндөр зээл юм аа. За, гэтэл нөгөө талдаа үл хөдлөлийн үнийн өсөлт байна. Тэнхлэх зуучийн гаргаснаар 21 оны 9 сарын байдлаар метр квадрат тутамдаа 15.8 хувиар орон сууцны үн өссөн байна. Олон улстай энийг харьцуулаад харах юм бол Knight Frank-ийн Global House Price Index-ээр дэлхийн дундаж өсөлт нь 6% хүрэхгүй шүү дээ. Тэгэхээр бид нар байрны үн 15.8 хувиар өсөөд байхад нөгөө 8 байсан ипотекийн зээлийн хүүгээ 6 болоод ямар ч үр дүнгүй байгаа байхгүй юу? Гэвч та бүхний өгсөн энэ материал дээр хүүгээ 6 болгосноор зээлдэгчийн сарын төлбөрийн хэмжээ 20% багасч ийн гэж бичсэн байгаа байхгүй юу? Энэ одоо яг ямар тооцоо судалгаан дээр ийм юм гарч ирж байгаа юм бэ? Юурээс ойлгохгүй нь энэ дээр Монгол банкны бодлогын тохируулга гэж юурээс байхгүй байгаа хэвгүй юу? Тэгээ одоо оны төгсгөлөөр ипотекийн зээлээ татна гэж байгаа. Энэ бүр нэргсэн хойно нь хашигрна гэдэг юм зүйл болж байгаа. Тэг энэ дээр ямар бодолтой байнаа л хавс өрн дарга. За, хоёрт нь хугацаа хэтэрсэн чанаргүй зээлийн хэмжээ 10.1% гэсэн статистик байна. За, ковидын үед банкуудад үзүүлсэн хөнгөлөлтүүд байхгүй болохоор чанаргүй зээлийн хэмжээ хэдэн хувьд хүрэх вэ? Олон улсын байгууллагууд хөндлөнгийн шинжээчид 20% хүрнэ гэж байгаа. Ийм төсөөл гаргаж байна. Тэгэхээр дараа жил банкуд маш их хэмжээний эрслийн сан байгуулах юм байна. Гэтэл зээлийн өсөлттөө 2022 онд 16.1% байна гэд оруулаад ирж. Дээрээс нь банкуд ирэх жил IPO хийнэ. Банкуд ч зээлээ гаргаж чадах юм уу? Иргэд гой баланс хараад нөгөө хувьцааг нь авчдаг. Тэгсэн дараа нь банк нь зээлж гаргаж чадахгүй өчнөө олон чанаргүй зээлтэй. Ийм дүр зураг харагдаад байгаа аахгүй юу? За, 22 онд нэг хүнд ногдох үндэсний нийт орлого хэд гэж төсөөлж байгаа вэ? Хавс өрн дарга. 2030 онд 17,500 ам доллар болгоно гэд Монгол улсын их хурлаас Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал батлагдсан байгаа. 30 он хүртэл 9 жил дунджаар үндэсний нийт орлого хэдэн хувьтай байж энэ тоонд хүрэх вэ? Та ямар прогноз тооцоол хийсэн бэ гэсэн юм гурван асуулт асуумаар байна. За, ажлаас хариул өгдөгөр микрофон байна. Монгол банкны ерөнхийлөгч Лавсро. Хэд байна микрофон? 81. За. 81 үгэ. За, өндөр хүмүүсийн асуултанд хариулъя. За, ипотекийн зээл энэ онд бол бас түүхэндээ хэмжээгээр гарсан. 2013 оноос хойш Монгол улс ипотекийн хөтөлбөрийг хэрэгжүүлээ явж байгаа. За, тэгээд энэ бол энэ нийт өссөн дүнээр бол 6 их найт төгрөгийн хэмжээ болсон. За, ипотекийн зээлийн зорилго бол ерөнхийдөө дундаж давхаргыг бий болгох. За, ялангуяа байгаль орчны бохирдол, агаарын бохирдол, хөрсний бохирдол гэдэг энэ бүх олон асуудлыг шийддэг. Бас ер нь олон улсад бол тийм стандарт ийм зээл байгаа. За, энэ жилийн хувьд бол одоо яг өнөөдрийн байдлаар 861 тэрбум төгрөг ийм ипотекийн зээл гарсан. 11400 ийм иргэн ийм орон сууцтай болоод байна. За, таны дурдсан тэр их өнгөрсөн оны 10 сарын 1-ээс 8% хөтөлбөр маань 6% хөтөлбөр болсон. 8% хөтөлбөр байхад бол Монгол банк 90% нь гаргаад 10% нь банк гаргадаг гэсэн бол 6% хөтөлбөртэй болсноор 40% нь банк гаргаад 60% нь төв банкнаас ингээд олгоо ингээд явж байгаа. Тэгэхээр дийлэнх их үсүр нь бол арилжааны банкнаас гарч байгаа. За, ийм хэмжээний эрэлт байна гэдэг нь бол одоо энэ сайн ийм тоонууд бол харуулж байгаа. За, энэ жил бол бас ингээд одоо 700 800 тэрбум болтлоо гарах бас нэг болсон шалтгаан засгийн газрын эрүүл мэндийн хамгаалж эдийн засгаа сэргээх энэ хөтөлбөрт
ипотекийн хөтөлбөрийг оруулсан. Сүүлийн одоо ирэх 3 жилд бол 2 тэр их найдын ийм ипотекийн зээлийг гаргана. За жил бүр нэг 700 тэрбум орчим гаргахаар ингээд явж байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөрийн хүрээнд бол ингээд энэ зээл олгогдоод явж байгаа. Тэгээ энэ маань өөрөө бол ерөнхийдөө ямар ч байсан зах зээлийнхээ эрэлт нийлүүлэлтийн тэнцвэрийг хангахад бол тодорхой хэмжээнд хангаад явж байгаа гэж Төв банкны зүгээс харж байгаа. За ер нь орон сууцны үн өсөж байгаа энэ асуудал нь бол түүхийн үн өсч, барилгын материалын үн өссөн. За мөн тээвэр логистикийн асуудал, за 20 цэрийн дэглэмээс болж одоо гацалд үүсч, хомсдол үүсэнтэй холбоотойгоор барилгын материалынх нь үн өсөд, тэрнийг дагаж бол энэ зардал өссөн гэдгээр энэ үнний өсөл байна гэж харж байгаа. За тэнхлэг зуучаас гадна Монгол банкны статистикийн судалгааны газар өөрөө бас судалгаа хийгээвдэг. За тэгээ манай судалгаагаар бол оны эхнээс хойш өнөөдрийг хүртэл бол орон сууцны үн 11% өссөн байгаа. За нийт борлогдож байгаа орон сууцны 50% нь хуучин орон сууц, 50% нь бол шинээр баригдаж байгаа юм орон сууц байдаг гэдэг юм статистик мэдээ байгаа. За хоёр дахь асуудлын үед бол өнөөдөр банкны системийн нийт олгосон зээл 20 их найдад хүрсэн. За 20 их найд зээлийн 9.6% нь бол чанаргүй зээлийн ангилалд. За нэг бас 7 орчим хувь нь бол одоо анхаарал хандуулах юм зээлийн ангилалтай байна. За эдийн засаг ийм хүнд одоо энэ цар тахлын хямралын шинжтэй ийм эдийн засаг хүндрэлтэй байгаа үед бас зээлийн чанар одоо мэдээж муудах бол хандлага бол байгаа. Гэхдээ бол тийм контроллер одоо хяналтаас алдагдахаар тийм хэмжээнд байхгүй байна гэж харж байгаа. Ялангуяа тэр 13-аас 15 онуудад бол Монгол улсын эдийн засагт одоо өнөөдрийг шиг ийм их хүндрэл байхгүй үед бол чанаргүй зээлийн хэмжээ бүр 12-аас 15% төржсэн бол одоо ингээд 10%-д 9.6% бол энэ бол гайгүй хэмжээнд байна гэж харж байгаа. Ер нь цаашдаа бол одоо Монгол банкнаас авсан хөнгөлөлтийн юу бол үе шаттайгаар хэсэгчлсэн маягаар ингээд эргээд хэвийн байдалд нь оруулаад явж байгаа. За ингээд эргээд хэвийн байдалд оруулаад явж байгаа үед за дээр нь ковидын дараах эдийн засаг үнэхээр өөрөө сэргээд эхлэх юм бол чанаргүй зээлийн хэмжээ харин ч энэ хэмжээнээс нэг идэрхгүй байхаа гэсэн юм төсөөллийг хийчихэд байж байгаа. Үндэсний нийт бүтээгдэхүүнтэй холбоотой асуудал байгаа. За өнөөдрийн одоо 21 оны одоо эцсэд манай төсөөлөлөр бол дотоодын нийт бүтээгдэхүүн бол нэг 43 их найдад хүр. За. Тодруулах юм уу? За. Нэг минут нэмж өгөө өндөр гүшүүнд. За, гүшүүд үндсэндээ энэ хэлц хэсгээр асуулт зөвшөөрлтэй асуултууд явж явах шиг байна. Энэ бол